Анан зүрөөд оролтыг гүйтсэн Анандын довтлогоо тоглолтын нээлтийн оноогоор Стоич. За урддаар ураг баг зэрэг илүүрэх гэж үтэн Стоич 2-оос шийдэлд нь амжилттай болсон. Дуусан орсон 7 6 за дэлхийн гран-прид анхны тоглолт нь за Коич я 21 орын хавцаатай Алдар Сербил лима очлоо. За энэ тоглолтын дараа гандан ММС энержи нэг оноо авсан. Зөрөө Даниэлс 2-оос шийдэлд амжилттай. Нэмэлт цаг түрүүж оноо авсан биш. 2 оноо авсан баг нь ялтыг авдаг юм аа. Даниэлс Нямдорч галтан гэрэлсэн мөрөлдөхүн те. Оюутны А заа. За Малакович яа! Ямар амар шийдэлд орчихоо. За яг хэлсэн шүү дээ төрөө мянц 19. За ста амар шийдэлд орлоо да хаста. За бараг л алдаа өгөл өгөн шүү сая. Яг хэлчихсэн.